Өдрийн мэнд хүргэе. Бид та бүхнийг идэвхжүүлэх зорилгоор хувь хүний хөгжлийн цуврал хичээлийг бэлтгэн хүргэж байгаа. Энэ удаагийн дугаартаа өөрийн үнэ цэнээ тодорхойлох талаар ярина. 2022 оны байдлаар дэлхий дээр 7.9 тэрбум гаруй хүн амьдарч байна. Гэтэл бид өөр хоорондоо огт адилгүй, өөр өөрийн гэсэн өгөгдөлтэй, өөр өөрийн үзэл бодол, хүсэл тэмүүлэл, үнэ цэн, өнгө төрхтэй. Нэг үгээр хэлэх юм бол та энэ хорвоо ертөнцөд дахин давтагдашгүй цор ганц хувилбар юм. Тэгтэл бид заримдаа өөрийгөө бусдтай харьцуулж эсвэл бусад шиг болох гэж өөрийн үнэт цагаа дэмий өнгөрүүлдэг. Үүний оронд өөрийн давуу чанар, авьяас чадвараа улам мөнгөлж өөрийгөө өөрөөрөө илэрхийлж сурах хэрэгтэй. Мөн өөрт олгогдсон цаг хугацаандаа эзэн байж өөрийн оюун ухаанаараа сэтгэн бодож хийсэн өөрийн бүтээлээрээ өөрийгөө тодорхойлж өөрийн үнэ цэнээ бий болгох хэрэгтэй. Бид бүгдээрээ энэ хорвоо ертөнцөд дахин давтагдашгүй цор ганц. Тиймээс өөрийн хамгийн сайн хувилбараа бүтээхийн төлөө тасралтгүй суралцаж өөрийгөө хөгжүүлээрэй.